Эхэлсэн шүү. За. Okay. Өмнөх бичлэг дээр ер нь бол нэг классыг дараад тэрийг дуусгаагүй. Тийм болохоор өнөөдөр яг хоёр удаа классик даръя. Тийм. Нэрээ түмнэ. Нэг авах юмсан. Пүү chest. Дөрвөн legend. Манайхаан дөрвөн legend-тэй таарсан. Тэгвэл дөрвөлээ skin манайхаан. Би хамгийн цуг skin-тэй. Өнөөдөр яагаад ялчихжээ. Азтай байна. За явдгаараа jungle явлаа. Энэ хар шид 89 ёо тоглоё гэсэн боловч би орж ирээгүй байсан болохоор Дуудсангүй. Тийм, дуудсангүй. Би ганцаараа байна. Тэгээд хар шид 89. Таван Нэр тийм компьютер дээр ирсэн. Нэр тийм Манай суваг яг 10 subscribe-тэй болжээ. Манай суваг чинь 60 хэдэн subscribe-тай шүү дээ угаасаа. Манайхаан subscribe дараад өгөөрэй. Тэгэх юм бол арай олон бичлэг орно шүү. Нээрээ тийм манайхаан би нэрээ өөрчилсөн байгаа. Дээд сар 3 Аказа гээд нэрээ өөрчилсөн. Дээд сар дундаас миний хамгийн дуртай дүр маань дээд сар 3 Аказа байгаа. Тийм болохоор тэгж дуудсан. Нэрлэсэн. За манайхаан одоо тооцогдож орж байгаа. За одоо тэгэхээр наа юу дуудах вэ гэхлээр би угаасаа та нарт нэрээ хэлэхгүй нь ойлгомжтой. Тийм. Намайг Эцадари UJ гэж дуудаарай манайхаан. Угаасаа би хоёр нэрээ хэлэхгүй. Тийм. Өмнө хүртэл YouTube хийхдээ нэрээ хэлж байгаагүй. Тийм учраас та нарт нэрээ болдгоо юм. Ойлгоорой, бас нүрээ харуулдаг юм аа. Ойлгоорой. Яагаад гэвэл бид нар бага ангийн байхаа болчихтой. Яагаад гэвэл бид нар бага ангийн хүүхдүүд болохоор хулгайд ордог магадлалтай. Бас сургуулиа ч хэсэхгүй. Манай хулгайд хүүхдүүдээс намайг хаана сурдгийг мэдж байгаа болохоор нэрийг маань мэдж байгаа болохоор зүгээр. Угаасаа. Үүнээсээ намайг битгий хараад шоолоод байгаарай манайхан үзэгчид ээ. Би угаасаа ийм долир байсан шүү. За тийм ээ тийм. Тийм болохоор битгий хараад намайг шоолоод байгаарай гэсэн чинь би куйл буулгах гэсэн боловч үхэн холгүй байлаа. За манайхан энэ Ханзогийнх нь үлтийн ясатаар очиж 10 аж тэг өгсөн хүлээж байгаад очиж ална. Дайраад майраад нь юу угсраад наагаад байгаа юм бэ? Наагаад байгаа. Ее. За энэ дөнгөж double kill-тэй тооцох уу? Дөнгөж сая дөрвөн тэрэг алахыг triple kill-тэй тооцох уу? Ядаж. Би. За байгаа маань ингэж асууж байна. Дөрвөн kill-ийг double kill-тэй тооцох уу гэнэ. Манайхаан коммент хэсэг дээр бичээд өгөөрэй. Биш ээ, YouTube чинь юм билээ. Үхэн гэсэн цуснуудаа авахаас тэ ойлгож байгаа. Жанжин шиг өөрөө жан би бол чиний жанжин. Нэг кило бол ойлгосон хамгийн харамсалтай нь. Харшид 89. За манай агаа маань Харшид 89. Харшид 89 гэдэг байгаа. Би угаасаа өөрийнхөө нэрийг Харшид 89 болгосон. Хэвээр байгаа. Энэ Харшид 89 нэрээ солихгүй үстэн гэж бодож байгаа Харшид 89. Харшид 89. Чи штэ битэн нэж гур яриад байдаг үү? Чам дээр ч юу байн байн сонсогдсон. Над дээр ч бас оо чиний хоолой байн байн сонсогдсон. Нүггүй шүү дээ. Аа. Үгүй яаж сонсох мэднэ. Ингэж бичлэгээ зогсоод шүү дээ. За манайхан өмнө сая Харшид 89 Юм нэг юм аа. Та нар хэзээ ч мэдэж болохгүй зүйлийг Харшид 89 хэлсэн болохоор зөвсөн. За цохиж нүдээгүй шүү. За агаа маань намайг угаасаа Өдөд нөө. нүддэггүй. Дахиад зогсоож доо. Дахиад зогсоож доо. Хүний хажууд юм. Зогсоож дөө. Саавч. За please..